Өдөр хэрвээ Монгол дотоод та жижиг дунд үйлдвэрлэлийн тоног тохиромжийг үйлдвэрлэх юм бол нэмэгдсэн өртгийн албан татвар, хөвхөний орлого албан татвар, аж ахуйн нэгжийн орлого албан татваруудаас чөлөөлөх тухай хуулийн заалтыг өргөн барьлаа. Засгийн газар дэмжсэн ийм асуудал байна. За зөвхөн бүтээгдэхүүн үйлдвэрлэх зориулттай жижиг дунд үйлдвэрийн ийм тоног тохиромжийг татвараас чөлөөснөөр жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн тоо өсөхийн зэрэгцээ импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэх нөхцөл боломжийг бүрдүүлж завлмаар гадагшаа урсах валютын урсгал багасна гэж тооцжээ. Мэдээллийг болортын оюун татгнаар хүргэлээ.